Тэр хүн юу гэсэн гээч? Сайн байна уу? Минтлээд гар барих гээд гараа сунгасан чинь хүн рүү муухай харснаа. Утас авч чадлаа. Гэдэг байгаа. Мэдээж утас авч чадлаа яа тийм? Өмгөөлөгчтэй яриа гэж юу? Гэтэл утас нь хэтэрхий богинохан байсан. Чадлаа яах вэ? Үнэхээр сайн чадна. Товчхон хэлэхэд засахгүй хүн. Засахгүй хүн. Яста хэлэх ч үгүй. Энийг хөвлөөд өгөөч. Харснаа. Харснаа. Санаатаагаар унахчихж байгаа биз? Өөрөө унахчихад санаа алдаад байгаа юм да. Би яаж 3 сарын турш тийм хүнтэй хамт ажиллах юм бэ? Чин сэтгэл бүх анги орид орлоо.